Оройн төргийн үзэгчтэй төгс төгөлдөр гэж байдаг бол тэр нь урлагийн бүтээлх. Магадгүй урлагийг бүтээлчээр илэрхийлсэн амьдралын туршлага юм ч гэж хэлж болох юм. Соёл урлагийн салбарт өрнсөн үйл явдлаас таймлан хүргэдэг урлаг тэлсэтгүүл шин дугаараа эхлүүлж байна. Цагаан дарыхыг нэг өдрийн дотор буюу нар мантахаас нар шингэх хүртэл бүтээн уралдаг уламжлалтай байжээ. 2013 оноос эхлэн Богдхааны ордон музей энэ уламжлалыг сэргээж өнөөдрийг хүртэл шиний наймны цагаан дарых хэмээх үзэсгэлэнг дэлгэж байна. Дарых гэдэг нь хорвоогийн хамаг эмтнийг зовлон инлийн далайгаас гэтлэхэн гаргагч хэмээх утгатай. Цагаан дарых нь насны гурван бурхны нэг бөгөөд хамаг амьтдын насыг уртасгах их ерөөл тавьсан бурхан юм. Их хүний дүрээр заларсан тул эндрэл хайр их нэгүүлсэнгүй сэтгэлийн их булаг болоо зогсохгүй амь нас уртасгах шид бүтээлийг эрхшээн хайрлагч гэж бурханы номон зөвлөсөн байдаг. 8-р богдож явсан дам бутагтын үед сар бүрийн шиний 8-нд анх дугаар богд өндөргийн зан озрын тэгээр нэг өдөрт цагаан дарыхийг бүтээдэг уламжлалтай байсан. Энэ үйл ажиллагаа Богд хааныг жанж халах хүртэл буюу 1924 он хүртэл үргэлжилж байгаад тасарсан гэдэг. Яг энэ уламжлалыг Богд хааны ордон музейгээс 9 жилийн өмнө сэргээж өнөөдөр хүртэл тасралтгүй зохион байгуулж байна. Шиний 8-ны бэлэгт сайн өдөр нээгдсэн үзэсгэлэнгийн нээлтийн үеэр шүтэн урлаач Бямбажав уг уламжлал ёсоор цагаан дарыхийг нэг өдрийн дотор бүтээсэн юм. Шүтэн урлаачд зээгт наамал, цутгуур, танка, загал гэсэн төрлөөр урхан урладаг байна. Энэ дундаг үзэгт нь зөвхөн загал зураг болон танка дээр ийм хэлбэрээр одоо цагаан дарыхийг уралсан шүтэнийг үзэгтэн дэлгэж тавьсан байна. Загал нь бол одоо энэ ер нь анх удаа дэлгэж гараал онцлог юм да. Одоо ихэнх хувийг нь бол энэ ижил хэмжээтэй одоо шиний 8-нд бүтээсэн, нэг өдөр бүтээсэн дарых эзлэхээс гадна өнөөс өмнө цагийн бас дарыхийн дурсгалууд байна. За энэ удаагийн үзэгтлэнгийн одоо онцлог бүтээл бол 5-р өгдөлттэй холбоотой нэг цагаан дарых загал зураг байгаамаа. Богдын ордонд байгаа танка зургуудын арт талд бичээстэй зураг бол их хор байдаг. Загал зургийн арт бол 5-р өгдөд залбирлын 3 бадаг шүлэгтэй ийм зураг байгаа юм. Арын бичээс бол одоо хинээс хинд өргсөн. За тэгээд тэр урлаачийн тухай, он цагийн тухай маш чухал мэдээллийг агуулсан судалгааны чухал баримт байдгийн. Сурвалжуудыг нэгтэлж үзээд энийг 5-р өгдийн багш одоо баргирийн янз дамцагдэрж гэж алдарсан одоо энэ дунд говийн сайхавагийн алдартай мэрэгэн лам 23 бот цохилтой тэр бол баргирийн янз гэдэг үг нь 4-5 өгдийн багш учраас ийм нэрийг авсан. Энэ лам бол одоо 5-р өгд өргсөн байхаа гэсэн ийм таамаглалтай байна. Ёстөгч жилдээ зохион байгуулж байгаа шиний 8-ны цагаан дарых үзэсгэлэнд олон жилийн өмнө бүтээсэн бүтээлүүдийг иргэдэд сонирхуулах зорилгоор нэг дор дэлгэж байгаа нь онцлог байлаа. Үзэсгэлэнд танка зураг, загал зураг, мөн 50 гаруй цагаан дарых багтжээ. Урлаг тэр дундаа хөгжмийн урлагт өөрийн ур чадвар, авяас бэлэг, ур ухаанаа зориулан дуунд хайртай Монгол ард түмний сонирыг мэлааж олон сайхан бүтээл төрүүлсэн эрхэм хүмүүний нэг бол хөгжмийн зохиолч урлагийн гавьяа цэцгэлтэн Бадарчийн Максар Жабилээ. Тэрээр шинэ оны эхлэлд Милаалга нэртэй хүндэтгэлийн тоглолтоо хийхээр төлөвлөд байна. Хөгжмийн зохиолч урлагийн гавьяа цэцгэлтэн Бадарчийн Максаржив зүүдэн бороо, насны намар, зүрхний уяа, хилийн заставын хар нүдэн бүсгүй, ээжийн чансан цайгээд олны сонсох дуртай 600 гаруй дууны хөгжмийг зохиосон билээ. Тэрээр дууны урлагт амьдралынхаа бүхий л хугацааг зориулж сэтгэл зүрхнээсээ төрөн бүтээсэн аялуу ихшгэн урлагт үлдээхийг чин сэтгэлээсээ хүссэн эрхэм буран бүтээлч. 1987 онд цэргийн дуучин Эрдмийн чуулгад хөгжимчнөр ажиллаж байсан тэрхүү өдгөө Монгол улсын гавьяат цолхуртаж ийхүү гавьяатын милаалгын тоглолтоо Монгол түмэндээ өргөнөж байна. Яагаад би цэрэгт явах болсон? Эх орноо хамгаалт нэг эр цэрэг болоё. Цаад давхар санаа нь бол цэргийн ансамбльд дурлж явахгүй юу? Ямар журмаар ордгийн хэрэг цэрэгт явах хэвээр би өөрөө
чадалтай байх хэрэгтэй. Тэгээ би чи сүндлээ гэж бичсэн байсан. Тэгээ би арын зэргийн зэрэгт ингээд Усан аймгаас татгатаад ирэхэд бол би ансамбл руу захиа бичсэн байсан. Өөрө хаян хэрва багштай. Тэгээ би ирлээ шүү гэж. Тэгэл арын надаг одоо тодорхой хэмжээний зэргийн бэлтгэл хийлгээд тэгээд зэргийн ансамблтай одоо яг ордон дотор чи ирж байлаа. Насны намар каттайхэ нарутинжа ми ухархинда. Насны намарыг зөвөр гитартай хөнөлт болдог гэж төсөөлдөг. Одоо бол биш ардын жишээ долгоргой тулах гэж бэлдэж байна. Тэгэхээр энэ насны намар ямар их тийм далаацтай доо гэдэг нь мэдгэж байна гэхэл одоо чинь миний бацх найз маань боддож байсан сэтгэлээ гэл нэг ид мандчих таа дуулж ирсэн цаавал би дуулна л гэж одоо ингээл ерөөсө жагсцсан байна. Боддож байсан сэтгэлээ ярим байж үдлээд болч мөвий савх зүрхээ хорм байж үдлээд Түндлаа ээжиг жишээ нь Өлзөрш гавьяат болох жишээтэй. Өлзөрш гавьяат нийт 2 сая удаа тоглолтын дараа дуулсан гэж ярьдаг. Тэгээ одоо сүүлийн үед Азаа Мазаа гэсэн огт дуулсан. Гэвч Өлзөрш гавьяатыг би дуулах гэж байгаа. Анхны дуулсан. Тэгээд 2 сая удаа тоглолтын дараа нь гэдэг бол гайхамшигтай та. Мелалог хүндэтгэлийн тоглолтод ардын жүжигч нь Долгор Батсүг, гавьяа жүжигч нь Үлзий Орших, Батбаяр Сийлэг Маа, Жавхлан, Цогц Сайхан тэргүүтэй 30 гаруй уран бүтээлч оролцож, хөгжмийн зохиолч Максаржвийн төрөвсөн бүтээлийг бүрхэн зэрэгцээ, Үндэсний урлагийн их театр, Цэргийн дуучин Эрдмийн чуулга, Зэвсэг төвчний Жанжин штабын дэргэдэх Үлгэр жишээ Үлээвэр Найрал хөгжмийн хамт олон оролцох юм. Тоглолт 2-р сарын 18-ны өдөр Юби Палосын концертын их танхимд болно. За энэ дээр маш их дэмжиж байгаа би өөр артемдээ бүр зарламаар санагч байна. Монгол телевиз маань тэр чигтэй хөдөлж байна. Энэ ямар их хайр вэ? Ямар их халамж вэ? Би ерөөсөө тэгж төсөөлөөгүй. Би нолимс гарсан шүү дээ. Монгол телевиз ингэ бүхэлээр бүгдээр хөдөлж байгаа. Ингэхээр миний дуу Монголын артемд ямар их хүрж вэ? Ямар их хайртай юм бэ энэ хөөдөө? Тэгэхээр энэ миний тоглолтод нэгээр зогсохгүй тоглогдно. За энэ тоглолтод байна хаа байсан баруун хязгаар Усан аймгийн төвөөс миний 4 настай миний багшаа болсон одоо Монгол улсын урлагийн гавьяат багш Жамингийн найдан гэж энэ тоглолтын дараа би найдан багштайгаа баяр хүргэе. Хөгжмийн зохиолч Максаржвийн бүтээл бүхэн нь цаана ямар нэгэн утга санаа гүн агуулга түүхэн дурсамжит үйл явдлаас төрөн гарсан байдаг. Мелалог тоглолтоос хөгжмийн зохиолчийн 600 гаруй бүтээлээс шилмэл 40 орчим аялгуулан сайхан дуу үзэгч та бүхэн сонсох боломжтой. Өнөөгийн нийгэм дөрнөж байгаа үйл явдлыг бүтээл төрүүлээрээ дамжуулан олон нийтэд хүрэх зорилгоор уран бүтээлч Отгон Баяр болон Солонго нар хамтарч заримдаг хүмүүс, завгүй хүмүүс нэртэй үзэсгэлэнгээ гаргасан юм а. Үзэсгэлэн Монголын орчуудын эвлэлийн үзэсгэлэнгийн танхимд энэ сарын 19-ний хүртэл гарах юм. Дэлхийн урлагийн түүхэнд томоохон байр суурь эзлэх болсон контемпорари урлаг бол өнөө цагийн бүр тодруулбал өнөөдрийн 21-р зуунд амьдарч байгаа бидний урлаг юм. Контемпорари урлаг бидэнд өнөөгийн нийгэм, дэлхий дахин хүний үндсэн мөн чанарын тухай таньж мэдэх, тунгаан бодох боломжийг олгодог. Яг энэ чиглэлээр уран бүтээлч Отгон Баяр Солонго нар завгүй хүмүүс, заримдаг хүмүүс нэртэй уран бүтээлийн хамтарсан анхны контемпорари үзэсгэлэнгээ гаргасан юм.
үзэглэн дуран бүтээлч Отгон Баяр хүн төрөлхтнийг завгүй байлгадаг орчин цагийн дэвшилт болон байнгын хэрэглээ сошиал ертөнц түүний замбраагүй их мэдээллийн дунд гацсан хүмүүсийг дүрслэн харуулжээ. Хаягдл материалыг дахин боловсруулж хийсэн хүн чулуу мэт зогсох бүтээлүүд нь гартаа ухаалаг утас барих бөгөөд одоо цагийн мэдээллээс хоцрохгүй гих шалтгаар өнгөц мэдээллүүдийн зүйлд автан сошиал ертөнцид гацсан юунд ч итгэхэд бэлэн болж өөрийн дүгнэлтээр мэдээллийг задлан дүгнэхэн болж байгаа хүмүүсийн гашуун үннийг тусган харуулсан байна. Альва зүйлийн зохистой хэрэглээнд хэвшиж сурах чухал байгаа. А юу гэхээр бид нар одоо өнөөдөр материалыг маш их хэрэглэе зүйлсийг хэрэглэж байна тий. Хувцас гэхэд л хувцсны одоо илүүдэл маш их одоо төрөл бүрийн хувцас одоо тэгэл одоо өөр бусад хог хаягдал маш ихээрээ гарч ийн хэдий ч нэг их одоо хүн их зүйл хэрэглэн тэдий ч нэг хог хаягдал гаргаж тэр нь одоо байгаль ихтлхийгэ бохирдуулж тэнд бас л нэг өрлөгөн байдал маш их байна л да. Тэгээ энэ өрлөгөн байдал бол бас бидний нэг шүмжлэх нэг бас нэг асуудал байгаа. Тийм учраас би одоо энэ бүх бүтээлээ энэ баримтлуудаа бүгдийг одоо хог хаягдал ашиглаж хийсэн. Жишээ нь картон цаас тий өндгний сэтэг тэгээ хуучин хувцснууд хуучин цүнх одоо готал тий ийм төрхөө зүйлсээр хийсэн одоо энэ миний бүтээлийн онцлог. Бүх урлагийн түүхэнд байдаг л да. Хүний тухай бол маш их сэтгэв байдаг. Ихэнх нь хүний тухай байдаг. Яг л хүн энэ урлагийг хайрладаг, хүн энэ урлагаас сурдаг, хүн энэ урлагийг шүүмжилдэг. А тэгэхээр бүхэл л одоо тэр одоо уран бүтээлч хүний бас урлагийн бас зорилго бол хүний төлөө байдаг. А тэгэхээр бит хоёрын үзэсгэлэн дээрээ бол тэр хүний төлөө одоо тий хийхийг зорьсон одоо хамгийн том зорилго юм уу та? Үзэсгэлэнгийн куратор уран бүтээлч Солонго заримдаг хүмүүс өрг урлагийн бүтээлдэйн хүний сайн нэг биш муу харам бусдын хийснийг илэглэн шүүмжлэгч хийсэн бүтээмжгүй орчин цагийн хүнийг илэрхийлжээ. Ирэх чөлөөтэй мэт боловч хүн бүрт таалагдах гэж хүн бүрийн санаанд тааруулан амьдрагч таалагдаагүй нэгнээ амны зугаа болгогч бидний араншин хүн төрлөختний хатуу шалгуураудыг олон мянган жил даван туулж одоо хүртэл хүчтэй оршин байгааг сонгодог заримдаг хүмүүн химээ нэрлэж сүудрээр төлөөлөвлөн зуржээ. А нэрний хувьд бол бас нэлээ олон уран бүтээлчд биднээс асуусан л та яагаад ингэж нэрлсэн юм бэ гэд. Яг өнөөгийн яг бодит амьдрал бидний reality те бидний яг бодит амьдралын яг байгаа үр дүнл одоо яг энэ үзэсгэлэнд тусгай гэж бол зорьсон байгаа. А бид нар бүгдөө маш их завгүй байдаг. А бид те тодорхой хэмжээгээр маш те заримдаг хүмүүс бас болсон байгаа. Мэдээж энэ нь бол нийгмийн шаардлага бас байгаа даа. Тэ бас хотчл хөгжил гэдэг тийм ээ маш олон зүйлээс хамаарат болол а ялтчгүй хүн төрлөختөн маань монголчлахаагүй хүн төрлөختөн маань бол өөрчлөгдөж байна л да. А тэгээд ямар нэгэн байдлаар тойрон утгаар илэрхийлэхийн оронд шууд утгаар илэрхийлж нэг үзье. А зөрөгтэйгээр бас нийгэмдээ бас дуу хоолойгоо хүргэе. Тэгэд энэ үзэсгэлэнгээ бол ялтчгүй надтай адилхан үеийн залуучуудтай бас яг монголынхаа хүмүүст бас хүн төрлөختөндөө бас зориуллаад бас бүтээлээ хийсэн байгаа. Дэлхийн хувьд их юм бол 100 ямбун дээр бол биэрэр шорон будгаар зурсан байгаа. А шорон будаг бол Монголын болон дэлхийн бас эртний бас будгуудын нэг төрөл байгаа. А даа бол бас мэдээж хэрэг тийм ээ хэрэглээнд байдаг маш эртний бас бүтээгдэхүүн байгаа. Тэгээ энэ хоёр энгийн бүтээгдэхүүнийг нийлүүлээд бас уран бүтээлээ төрвэй гэж бодсон. Контемпорари уран бүтээлчид өмнө нь хизээч байгаагүйгээр дэлхийн хөгжилд тэр тусмаа глобалчлал, соёл урлаг, техникийн хөгжил зэрэгт хүчтэй нөлөө үзүүлж байна гэж судлаачдын төлөөллөлүүд үзэж байгаа юм. Энэ урлаг нь уламжлал, хэл хязгаар, тогтсон үзэл санаа, хэлбэр тодорхойлолтуудыг үл харгалзан, материал болон хөдөлгөөнийг өөрийн арга барилтай хослуулан үзэл санаагаа илэрхийлэн гаргахыг зорддог урлаг билээ. Өнөөгийн нийгмийн амьдрал өрнөж байгаа үйл явдлыг уран бүтээлч Отгон Баяр болон Солонго нар завгүй хүмүүс, заримдаг хүмүүс үзсгэлэнгээрээ ийхүү илэрхийллээ. Монголын кино урлагийг хөгжүүлэх, уран бүтээлчдийн ур чадварыг дээшлүүлэх, кино шүүм судлалыг төлөвшүүлэх зорилгоор соёл урлагийн сургуулийн радио эдлэц медиа урлагийн сургууль 2020 онд кино шүүмжийн уралдааныг анх санаачлан зохион байгуулсан юм а. Хоёр дахь жилдээ болж байгаа энэ кино шүүмжийн уралдааны энэ жилийн тав зарлагдлаа. Кино урлаг бол хүн төрөлхтний оюун санааны бүтээл юм.
Сүүлийн жилүүдэд кино урлагийн салбарт манай уран бүтээлчид олол амжилтаар дүүрэн байна. Тэд олон улсын кино наадмаас олон шагнал хүртэж эх орныхоо нэрийг гаргаж байгаа билээ. Тухайлбал Нидерландын нийслэл Амстердам хотноо болсон International Documentary Film Festival-ийн дунд хэмжээний баримтат киноны төрөлд найруулагч Номингийн хурд богино хэмжээний баримтат кино тэрүүн байр. Хойд Европын хамгийн том дэлхийн A зэрэглэлийн 14 кино наадмын нэг болох Таллини олон улсын кино наадмын албан ёсны уралдаанд хэсэгт аюур заны зохиол, найруулагч Бямбин бүтээл Хэвтрийн хүн уран сайхны кино шалгарсан бол найруулагч Эрдэнэ Уйлгийн Хиймэр уран сайхны кино холбооны бүд нарамт Герман улсын Олденбург фильм фестивалаас Spirit of Cinema Award шагналын эзнэр шалгарч байсан юм. Энэ мэтчлэн сүүлийн 5-10 жилийн хугацаанд уран бүтээлээр дамжуулан дэлхийд дахинд монголчуудын соёл, ёс заншил, өв уламжлал, ахуй амьдрал түүхийг харуулсан хэд хэдэн уран сайхны кино бүтээж олон улсын наадмуудад оролцлоо. Монголын кино урлаг дэлхийн хэмжээнд үнэлэгдэхийн тулд кино шүүмж судлал манай оронд мэрэгжлийн түвшинд хөгжих шаардлагатай байна. Эн чүүднээс соёл урлагийн их сургуулийн радио телевиз медиа урлагийн сургууль кино урлаг сонирхогч уран бүтээлчдийн кино шүүмж бичгийг уриалж кино шүүмжийн уралдааныг зохион байгуулж байгаа юм. Энэ удаад 2015 оноос хойш бүтээсэн уран сайхны 10-р кинонд шүүмж бичгээр заагджээ. За энэ уралдааны гол зорилго бол олон жил тасраад байсан зөксөн байдалд байсан кино шүүмжийн судалгааны ажлыг хөгжүүлэхин тулд мөн залуу шүүмжлэгчдийг дэмжих зорилготойгоор зохион байгуулагдсан. За энэ жилийн уралдааны гол зорилго бол шин төвшөнд хөгжиж байгаа кино түүний одоо шүүмжийг хөгжүүлэх зорилготой, үндсэн зорилготой. Нодлингийн шүүмжийн уралдааны жишээнээр харах юм бол одоо кино урлагт шүүмж зайлшгүй хэрэгтэй байгаа нь усаагаар мэт хэрэгтэй байгаа нь бол ажиглагдсан. Найруулагч нь өөрсдөө шүүмжлэгч болох ч юм уу, эсвэл жүжигчид шүүмж бичих ч юм уу, сонирхогч шүүмж бичих нь бол учир дутагдaltaа санагдсан. Одоо нийтлэгийн эвлсэн бүтээлүүдийг харахад ер нь бол шүүмж бол дэлхийн төвшөнд бол ямар зэрэгтэй хөгжсөн байгаа бол байгааг бол кино судлаачд өөртөө бол мэдж байгаа. Гэвч бол манад ерөнхийдөө бол ийм одоо дэмжлэг тусалцаач байдаг юм уу? Эсвэл өөрсдийн зохион байгуулсан ийм тогтолцоот ийм уралдаан тэмцээн эднэр байхугаас болж байгаа нь бол мэдгдсэн л дээ. Тэгэхээр кино шүүмж бол зайлшгүй хэрэгтэй уран бүтээлчдэд бол Монголын кино урлаг сонирхогч уран бүтээлчдийн дунд соёл урлагийн их сургуулийн радио телевиз медиа урлагийн сургууль хоёр дахь удаагаан кино шүүмжийн уралдааныг зохион байгуулж байна. Шүүмжийн уралдааны бичвэрийг 4-р сарын 29-ны өдрийг хүртэл хүлээж авах юм. Монголын үндэсний олон нийтийн телевиз эрт нахайлсан сарнай тусгай саллаа хэцүү анги зэрэг 20 орчим олон ангит болон уран сайхны бүрэн хэмжээний киног хийж бүтээж үзэгч олны хүртэл болгож байсан билээ. Энэ жил Монголын үндэсний олон нийтийн телевизийн түүхт 55 жилийн тохиож байгаатай холбогдуулан зохиолчдын дунд кино зохиолын уралдааныг зарласан юм а. Энэ 2022 онд Монголын үндэсний олон нийтийн радиогийн 88 жил, Монголын үндэсний олон нийтийн телевизийн 55 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан 88-55 гэсэн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Үндэсний олон нийтийн телевиз уг хөтөлбөрийн хүрээнд зохиолчдын дунд Хайрын хот соёлтой залуус сэдвээр 21 ангид, эрчим хүчний салбарын ажил амьдралыг харуулсан 20 ангид уран сайхны кино болон хил хамгаалах салбарын ажил амьдралыг өгүүлсэн бүрэн хэмжээний уран сайхны киноны нээлттэй кино зохиолын уралдааныг зарлалаа. Энэ жил нийт үзэгчдэд зориулаад олон сайхан контент хийхээр төлөвлөн ажиллаж байна. Ингээд юуны өмнө бид нар олон ангит кино 2-ыг хийх гэж байна. Бүрэн хэмжээний уран сайхны кино 1-ыг хийх гэж байна. Тэгэхээр энэ кинонуудаа хийх бэлтгэл ажилдаа ороод кино зохиол бичдэг авьяас бэлэгтэй сайхан зохиолч залуучуудаа нийт зохиолчдоо одоо хандаад ингээд сонгон шалгаруул зарласан байгаа. Тэгэхээр энэ кино зохиолын уралдаанд магадгүй одоо богино хугацаанд бүрэн зохиолоо явуулах боломжгүй гэж зарим уран бүтээлчид үзэж байгаа болов синопсис буюу товч танилцуулга бидэнд явуулж байна. Тэгэхээр бидний сэдв бол маш тодорхой заагдсан байгаа. Тэгэхээр энэ тодорхой заагдсан хүрээнд 22 оны 3 сарын 8 хүртэл бид зохиолынхаа синопсис буюу төлөвлөгөөг авч шалгуултаа хийнэ. Энэ одоо шалгуултанд ирсэн зохиолуудаас бид шүүлт хийгээд үнэхээр одоо бидэнтэй хамтарч ажиллах боломжтой сэдв, санаа, үйл явдал, киноны одоо бүрдэл хэсгүүд бүгд ингээд таарсан энэ зохиолтой хамтарч ажиллана гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж.
Монголын радиогийн дуу хоолой анх 1934 онд агаарын цэнхэр долгионоор Монгол түмнийхэн сонорт хүрч өдгөө 88 жилийн түүхэн замлыг туулсан байна. Харин 1967 онд Монголын хэвлэл мэдээллийн хамгийн ууган байгууллага болох үндэсний олон нийтийн телевиз үүд хаалгаа нээснээр 55 жилийн түүхийг бүтээж байгаа юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн алтан сан хөмрөх тадгалагдаж байгаа үнэт зүйлсийг ашиглаж 8855 төслийн хүрээнд үндэсний олон нийтийн радио телевизэд ажиллаж байсан үе үеийн уран бүтээлчдэд зориулсан нэвтрүүлэг болон тэднийг алдаршуулах кино уран бүтээл хийхээр бэлтгэл ажиллан ханган ажиллаж байна. Өнгө болон бодит дүрс хэлбэрийг хийсвэрлэн далд гүн агуулгыг илэрхийлдэг дүрслэх урлагийн нэгэн шинэ хэлбэр бол Монгол зураг билээ. Монгол зураг нийгэмлэгийн тэргүүн Монголын орчуудын эвлэлийн шагналт зураач Нэмхөөгийн үе үеийн төгсөгчд нэгдэж анх удаа Монгол зургийн үзэсгэлэн гаргасан юм а. Баатартай хаалга нэртэй энэ үзэсгэлэн энэ сарын 12-ны өдөр нэлтээ илээ. Багш химээ хэрхэн малдрыг нэрнийхээ өмнө тодтогсон Дүрслэх урлагийн академийн Монгол зургийн багш, Монгол зург нийгэмлэгийн тэргүүн, Монголын урчуудын эвлэлийн шагналт зураач Нямхүү, Дүрслэх урлагийн салбарт 26 жил бүтээлийн төрвөн, эх орны ирээдүйн улсын залуучуудад өөрийн мэдлэг туршлагаасаа хуваалцаж ива уран бүтээлч юм. Тэрээр Дүрслэх урлагийн салбарт тэр дундаа Монгол зургийн төрлөөр 80 гаруй уран бүтээлчийг төрүүлэн гаргасан юм. Энэ удаад түүний 6 үеийн шавнар нэгдэж, багшаасаа сурсан, мэдсэн, ойлгосон мэдлэгээ бүтээлдээ шингээж хамтарсан үзэсгэлэнгээ гаргасан юм. Олон уран бүтээлч шавнартаа чин сэтгэлээсээ талархаж байгаагаа энэ үед хэлмээр байна. Энэ үзэсгэлэн бол багштай сэтгэл гаргаж байгаа бүтээлч бэлэг гэж бас хүлээж авч байна. Багшаагийн нэг өдөр үзэсгэлэнд өөр хар чинь За юу болов яасан сайхан ямар гоё ингэж хүлээж авсан. За тэгээ энэ үзэсгэлэнгийн маань нэг сэтгэл хөдлөж байгаа маш хөөрхөн шийдэл бол 2021 онд миний шав болж Монгол зургийн ингээд илсэн орсон шинэ оюутнууд маань энэ ахнар гэч нэртэйгээ нэгж бүтээлээ үзэсгэлэнээр оролцсон. Яагаад миний сэтгэлийг хөдөлгөөд байна вэ гэхээр Энэ хүүхдүүд бол одоо нэг үлрэл мэрэгжлийн хичээл үтсэн. Тэгээд одоо энд бол зөвхөн энэ хүүхдүүдийн өөрийн чин сэтгэлийн бэлэг. Цаашдаа энэ хүмүүс энэ хүүхдүүд маань мэрэгжлийн сургалт хичээлээ үзээд энэ сургуулаа мэрэгжлээрээ төгссөнийхөө дараа бол ийм сэтгэлтэй хүмүүс хүүхдүүд бол цаашдаа дэлхийд нэрээ дуусгасан мундаг уран бүтээлч болох байгаа гэсэн багшийн үсэл мөрөөдөл шууд сэтгэл хөдлөлтөө юм акшн болж байгаа маа. Би өөрөө 2-р курсын оюутан. Тэгээд энэ миний яг уран зургийн хамгийн анхны оролцож байгаа үзэсгэлэн маань болохоор ба ер нь маш баяртай байна. Тэгээд бас ингээд бусад нэг ах эгч нартайгаа бид нар чинь ингээд бүр илүү нээлттэй ингээд дотн байдаг болохоор эднэр маань ингээд бүр юм маш гоё хамт олон гэр бүл байдаг. Би өөрөө болохоор яг энэ Монголын түүх, соёл, өв уламжлал энэ талаар бол маш их дуртай. Энийгээ ер нь бол ингээд гадаад олон дотоодоо маш их дэлгэрүүлэх гэсэн ер нь бол төлөвийн хүсэл зоригтой байдаг учраас энэ Монгол зургийн ангийг бол сонгож орж ирсэн байгаа. Энэ маань гэсэндээ одоо миний цаашдаа ирээдүйн мэрэгчлэлтэй маш их холбоотой суурь нь болж байгаа учраас энэ ангийг сонгож, энэ хамт олныг сонгож ер нь орсон маа. Монгол зургийн хөгжлийг олон нийтэд түгээн дэлгэрүүлж, энэ төрлөөр бүтээл төрөвлөн төөрөх уран бүтээлчдийг бэлдэх нь Нямхүү багшийн туйлын зорилго үлээ. Түүний анхны шавнар 18 жилийн турш бүтээж төрөвж байна. Үүгээр зогсохгүй Швед, Герман, Америк нэгдсэн улс зэрэг дэлхийн олон орнд ажиллаж амьдарч, Монгол зургийн түүхэн хөгжлийг бүтээлээрээ харуулж байгаа юм. Баатартай хаалга нэртэй үзэсгэлэнд дижитал арт, инсталяц, баримтлал, чимэглэлийн ажлууд зэрэг 25 уран бүтээлчийн 60 орчим бүтээл багтсан юм. Дүрслэх урлагийн сургуулийн дөрөвөн давхарт Домгийн Баатараар хамгаалуулсан ганцхан улаан хаалга байсан. Чухам энэ хаалганы цаанд бидний уран бүтээлч болох замын эхлэл тавигдсан юм гэж түүний шавнарын төлөөлөлд урсан ярьж байна. Эрдэнэ очир үетер 17 он төгсөөд Багшийн шавнараар нийлж хамтарсан үзэсгэлэн гаргая гэсэн санаа анх гарч ирсэн. Тэрнээс хойш ер нь яриа болж явсараад өнөөдөр
гарах ёстой өдөр нь байж таарлаа. Зохион байгуулалтанд болохоор бас энэ уран бүтээлчдийн өөрсдийнх нь зургийг тэгээд өөрсдөө пэйж хуудас болох холбоо ярих дээр QR кодынх нь холбоосыг оруулж гисэн. Нөхөн агшин шавнар ер нь их задгай сэтгэлгээтэй айгу юм юм хийж үзэх дуртай багш маань ч өөрөө тийм. Би бол тэр 13 онд нөхөн агш дээр орчихсан. Ер нь багасаа зурх сонирхолтой байсан. Тэгээд яг нэг хөөрч яваад олно гэдэг хэсгэл нөхөн агш дээр орчихсон дээ. Анхудаа зохион байгуулж байгаа Монгол зургийн төгсөгчдийн нэгдсэн үсгэлэнгийн шилдэг бүтээлийн эзнэр зураач Анатолий Гвардиан баримл болон зураг хосолсон бүтээлээр шалгарлаа. Үсгэлэн МН галереяд 2-р сарын 19-ний хүртэл үргэлжлэн гарах юм. Урлагийг бүтээх үндэс нь гоо сайхан билээ. Соёл урлагийн салбарт өрнсөн үйл явдлаас тоомлон хүргэлээ. Ирэх 7 өдрийн шинэ дугаараар уулзъя. Баяртай үзэгчдээ.